Самцаны үзэгчдээ ТV телевизийн ялцсаа нэвтрүүлэг эхлэж байна. За өнөөдрийн дугаард хуульч Цолмон оролцож байна. Орой мэндэргээ. Орой мэнд. За юуны өмнө улсын их хурлын 2020 оны сонгуул болоход тун ойртож байна л да. Тэгэхээр таны хувьд бол бие дааж нэр дэвшэхээр 2020 оны сонгуул бүртгүүлсэн байгаа л да. Тэгэхээр эхлээд яагаад бие дааж нэр дэвшэх болов гэдгээс яриага эхлэе. Яагаад тэгэхээр бие даагчид хэрвээ парламентод гарсан тохиолдолд хүчтэй байх уугүй гэд олон асуудал бас ярина л да. Тэгэхээр энэ тухай яриага эхлэе. Миний хувьд бол хуульч байна гэж хэлтээ. За бид таач нэр дэвших бодлыг шийдвэрийг бол өөрөө гаргасан. Яг нь нэлээд удаан ноцсондоо ер нь тэгж яхад өөрөө л хувийн шийдвэрээ гаргасан. За ер нь тодорхой улс төрийн намаас хараат бусаар бид агчтай хувьд бол бас нэг тийм өөрийнх нь платформ нь бол ондоо байгаа даа байхгүй юу. Яг тэгэхээр парламентын гишүүн болохын тулд өрсөлдөж штэ. Намаас нэр дэвшиж байгаа хүмүүсийнх бол арай ондоо. Намын мөрийн хөтөлбөр намаас нэр дэвшлээ. Тойрог дээр очиод манаа нам олох болвол намайг сонго. Манаа нам олох болвол ийм ялтыг авчирна. Одоо ийм зөүлүүдийг хийнэл гэж нэр дэвшиж штэ. Тэгэхэр бол би дагч намаас нэр дэвшиж байгаа хүмүүсийн хооронд бол нэлээд ялгаа байгаа. За зүгээр миний хувьд бодож байгаад ягаад би дах шийдвэрийг гаргасан юм бэ гэхээр ерөнхийдөө улс төрийн намуудаас ямар нэгэн байдлаар ер нь бол хараат басаар тодорхой асуудлуудыг шийдвэрлэх шаардлага бол байна. А энийг улс төрийн намууд, улс төрийн намаас сонгогдсон гишүүд бол одоо шийдвэрлэж чадахгүй юм байна. Ягаад гэвэл өөрөөсөө хичнээн ухаантай, хичнээн боловсролтой, хичнээн туршлагатай, хичнээн шударга сайн хүн байсан ч гэсэн угаасаа тэр тогтолцоо нь бол тэр хүнийг юм хийлгэх боломжгүй юм хэцэл байдалд оруулчихдгийм байна гэж бодсон учраас одоо би тааж нэр дэвшиж тодорхой асуудлуудыг гаргаж ирж байгаа асуудлуудыг шийдвэрлэх шаардлагатай гэж бодчих л би тааж нэр дэвшиж байгаа. Та бол ингэж тайлбарлаж байна. Мэдээж хуульч хүн юм чинь бас мэдж байгаа. Би даагчид парламентод одоо өнгөрсөн одоо хэд хэдэн удаагийн парламентод би даагчид юу хийсэн бэ гэдэг асуудал бас гарч ирэн. За нөгөө талаар улсын хурлын тухай хуульч, за дэгийн тухай хууль дээр ч гэдэг юм уу би даагчдын үйл ажиллагаа хэр зохицуулж өгсөн бэ тийм бэ гэдэг асуудлууд байгаа юм л да. Тэгэхээр таны яриад байгаа одоо жишээлх юм бол аль нэг намаас хараат бусаар шийдвэр гаргахад би даагчид бол хин нэгний талд үйлчлэхгүй гэдэг одоо энэ боломж чинь хэр байх юм бэ? Хууль эрх зүйн үед ямар боломжууд байгаа юм бэ? Гэхдээ яах вэ? Энэ зөвхөн Монголын биш, дэлхийн жишгийг хараад байхад бие даагчид бол 2-3 ондоо төрөлтэй байгаад байгаа шиг байна. Монголын жишгийгч яриад байгаа юм шүү дээ. Дэлхийн жишг маш их олон хүнд танигдсан нэг бол тийм хүн гараад байна, тийм үү? За, ерөнхийдөө нэг парламентын хуралдаа суухгүй, улс төрийн үйл ажиллагаанд оролцохгүй, тойрог дэгүүрээ ингээд яваад, ингээд соёлын төөр ямар нэгэн одоо олон нийтийн ажил хийгээд яваад байдаг юм би дагчд байна нэгтэн. За хоёрт нь бол бас их тийм шүмжилттэй байр суурнаас юу ямар ч асуудал гарч ирсэн л ингээд шүмжилж л байдаг тийм би дагчд байна. За гурав дахь төрлийн би дагчд нь бол засгийн газраас оруулж ирж байгаа асуудлыг бол эсвэл парламентод хилцэгдэж байгаа асуудлыг зөвийн дэмжиж буруугийн буруу юм шүү надад чинь болохгүй шүү гэдгийг хилдэг байх хэвээр. Би тэр 3 дахь бүлгийн бие даагч байхыг л хүсэж байгаа шүү дээ. Ер нь бол а түүнээс биш юм болгоны буруу гэдэг бол боломжгүй. Юм болгоны зөв гэд одоо дэмжиж байх бол зөвхөстэй биш. А зүгээр намаас сонгогдоод олонх болсон гишүүд бол нэг их засгийн газар өөрсдийнхөө байгуулсан засгийн газрыг шүүмжлээд байдгүй л дээ. Ер нь бол а орж ирсэн альва асуудлууд ороод ирэхэд бол тэрийг найлуулах дэмжээл хурдан шуурхаа батлахыг боддог. Энэ чинь бол нэг талтай сайн хэрнээ нөгөө талтай бол асар их модал мус үр дагавар дагуулдаг. Ягаад гэвэл тэр асуудал нь эдийн засгийн юм уу, хууль зүйн нэрийн тооцоо судалгаагүй байж байгаа. Тэгээд шууд чигээрээ парламентод батлагдчих юм бол энэ чинь бол тодорхой сөрөг үр дагаврууд гардаг шүү дээ. Та бид сайн мэдж байгаа. Бие даагч гишүүд бол бие даагч одоо нэр дэвшиж байгаа бие даагч гишүүд бол бас ирх хэмжээгүй хүмүүс бол биш шүү дээ. Заавал бүлэг, заавал зөвлөл байгуулснаар ирэхтэй болно гэсэн ойлголт бол байхгүй. Үндсэн хуулинд
нэг гишүүг Монгол улсын гишүүн хууль санаачлах хэрэгтэй гэж байгаа. Тэгэхээр улсын хурал маань өөрөө хууль санаачилдаг, хууль хэлэлцдэг ийм л байгууллага, хуулиар дамжиж төрийн бодлого гарч идэг. Тийм учраас улсын хурлын гишүүн нэг гэж бай, ганцаараач бай, эсвэлэч бай, зургуулаач бай, хувилаа нилээтч бай гараад ирэх юм бол үндсэн хууль, улсын хурлын тухай хуульд заасан нэлээ өргөн хэмжээний ер нь бол одоо бусад 75 улсын хурлын гишүүнтэй олгогддог адил хэмжээний л тэр ирэх нь бол олгогдно. А тэр ирэхээ тэр хараат бас гишүүн гараад ирчихсэн хүн чинь яаж эдлэх вэ? Яаж хэрэгжүүлэх вэ? Яаж хэрэглэх вэ гэдг нь хамгийн чухал асуудал гэж ойлгож байна. Ер нь бол яг л бүлэг байгуулж ижил тухайн хуулийг хилэлцэн, тухайн хуулийг санаачилсан, за тухайн хууль дээр бол парламентод оруулж хилэлцүүлнэ гэдэг ойлголтыг ер нь бол нийгэмд төрүүлчихсэн байна л да. Магадгүй өнгөрсөн парламентод байсан бие даагчид санаачилсан хуулиа хилэлцүүлэхин төлөө яваагүй дэч гэдэг юм уу? Иргэдэд бас тийм ойлголт төрүүлсэн байж магадгүй гэж би бодоод байгаа юм. Тэгэхээр яаж та одоо жишээлх юм бол бие дааж нэр дэвшиж байгаа тийм. За ямар нэгэн иргэнд одоо хэрэгтэй байгаа хуулиа батлуулахын тулд та яаж бусад намуудын дэмжлэгийг авах вэ гэдэг чинь бас нэг асуудал болж байгаа. Тэгэхээр яалт ч бие даагчид яагаад парламентод байх ёстой юм бэ? Яаж хүчтэй байх вэ гэдэг асуудал дээр та юу гэж хариулах вэ? Магадгүй хууль эрх зүйн орчныг сайжруулах юм уу? Таны ярьж байгаа бол хууль нь байгаа юм байна. Гэхдээ яаж тэрийг одоо иргэдэд ойлгуулах вэ гэдэг дээр? Яг нь бүлэг бол ерөөсөө зохион байгуулалтын л асуудал шүү дээ. Ер нь их гишүүд бол одоо хуралдаал бүлэг дээр ярил улс төрийнхөө бодлогын шийдвэрийг гаргаал энэ чиглэлээр бүгдээрээ нэлээд хамтраад ажиллана шүү гэд тэгээд тэрийг дагаад ажиллаж байгаа. Ажлын албатай бүлэг бол ялгаатай юм. Ажлын албатай учраас тэр бас тусалдаг, дэмждэг тийм тодорхой хүмүүс тэнд нь бол ажиллаж идэг. А бие даагч гишүүний хувьд бол хараад ахад хэрвээ асуудлаа зөв боловсруулад би ямар асуудлыг шийдэх гээд байгаа. Надад ямар төлөвлөгөө байгаа юм. Энийг ингэж шийдчих юм бол ямар үр дүн гарах юм а гэдгийг сэтгүүлчтэй хамтарч ажиллах хэрэгтэй. Сэтгүүлчтэй, сэтгүүлчдэр дамжуулаад олон нийтийн дэмжлэгийг авч чадах юм бол эн чинь ямар ч бүлгээс хүчтэй дэмжлэг байхгүй юу да. Ер нь бол үнэхээр энэ тодорхой асуудлыг үнэн зөв оруулаад тэрийг танилцуулаад энэ асуудал чинь ингэж шийдэхгүй бол болохгүй байна. Би ингэж шийдэх гээд байна гэд ярихад бол одоо 76 гишүүн олонхын гишүүд ч ихсэн улаан цай мэсүргүцэд л үгүй гэдэг тах тийм боломжгүй нөхцөл байдалд орно шүү дээ. Хамгийн гол нь олон нийтийн дэмжлэгийг авах. Хамгийн гол нь тэр санаачлаад байгаа асуудал нь өөрөө үнэн зөв асуудал байх ёстой л дээ. Та улсын хурлын томын газарт ерхий нарийн бичгийн дараагаар ажиллаж исэн. Яагаад ардын намаас мандат авахгүйгээр би даах болов гэдэг асуудал бас байгаа юм ла. Тэгээд тэр дундаа яагаад таамал дүүргийг сонгох болов гэдэг дээр. Яг хав зүгээр намаас сонгоогүй гэдэг нь би нэг 2-3 ярилцлагандаа хэлсэн намууд одоо ер нь бие даагч гишүүд ер нь юу хийдэг юм бэ? Юу хийх юм бэ? Юу ч хийж чадахгүй штэ гэдэг асуудал бол айгүй их яригдаад байна л та. Тэгвэл улс төрийн намууд ер нь 30 жил юу хийсэн? Бид нар ээлжлэл сонгосон штэ. Намууд ч сонголт орохдоо бид нар ялаад ийм гоё юмнуудыг ингэж шийдэтгэх ажилгүйдлийг бууруулах, ядуурлыг одоо бууруулах, одоо ингэж эдийн засгийг сайжруулах, хэвлэлгийг багасгахыг гэж л амлаж гарч ирсэн шүү дээ. Үр дүн гарсан уу? Гарсангүй. А гэхдээ энд нэг миний заавалчгүй хэлэх ёстой нэг зүйл байгаа. Намууд гэдэг байгаа чинь намын аль аль намынхын нийт гишүүдийг хилээд байгаа юм бишээ. Мянган мянган тэр намд итгэж өмшиж сэтгэл зүрхээр ажиллаж байгаа тэр гишүүдийг хилээд байгаа юм биш. Харин үе үед энэ бодлогыг барьж боловсруулж байсан цөөхөн хідэн толгой дээр нь байгаа улс төрчдийн асуудлыг л би хилээд байгаа юм шүү. Энэ бол бас ялгаатай гэдгийг хэс зүгээр ойлгосоо гэж бодож байна. 2020 оны сонгуульд бие даач нэр дэвшгээр 208 хүн өргөдлөө өгсөн. За 100 хэдэн хүн нь бол ингээд замын дундаас гарцсан уу яасан? Сонгуулийн эрх орон дээр бол нэг тийм мэдээлэл өгчсэн. Тэгэхээр аудитын байгууллагаас энэ жил яагаад ийм олон нэр дэвшигчид бие даач нэр дэвшгээ илэрхийлсэн бэ гэдэг дээр та ямар дүгнэлт хийж байна? Магадгүй таны сайн ярьсанчлан үнэхээр нам бүлэглэлийн фракцуудад үйлчлэхгүй гэсэндээ ингэж ийм сонголт хийв үү? Нам даагуул болохгүй байна гэдэг зүйлийг одоо ойлгож эхэлцгээсэн үү гэдэг дээр та ямар дүгнэлт хийж байна? Миний бодож байгаагаар энд нэг 2-3 хүчин зүйл байгаа тах шиг байна. Нэгдүгээрт бол бид нар чинь ард түмэн, тийм ард түмэн. Олон жил за яг нарийндаа ингээи хоёр намыг л ээлжлээ сонгоод л ирлээ штэ. Арчилсан намын сонглоо, ардын намын сонглоо. Тэгэд үндсэндээ одоо бол бас
итгэл алдарч эхэлж штэ. Аль аль нам нь бидний хүссэн хүлээгээд байгаа шийдвэр асуу нийгэм эдийн засгийн асуудлуудыг шийдэж чадахгүй штэ. Гэхдээ нөгөө ядуурлыг бууруулна гэсэн яасан бэ? Одоо үндэсний статистикийн хорооны албан ёсны статистикэр бол 3 хүний нэг нь ядуу. Ажилгүйд л бол газар авцсан. Авилгал чинь ингээд яваад байна. Энэ намуудаа энэ одоо намын бодлогыг тодорхойлж байгаа энийг хэрэгжүүлж байгаа хүмүүс чинь энэ дээр бол хангалтгүй ажиллаа шүү гэдэг нэг юм уу юмсгал одоо би хэлээд байгаа юм биш бүх судалгааны байгууллага бүх одоо иргэдийн дунд яригдаад байна шүү дээ. Энэ бол дүн тавьчих. Энэ улс төрийн нэг тийм суур тодорхой хүчин зүйл бол нөлөөлсөн байх гэж би ойлгож байгаа. Хоёрдугаарт энэ хуулиараа энэ жилийн хөлчих сонирн батлагдлаа шүү дээ. Эхлээд нь би дагчид тодроод дараад нь намын гишүүд тодорлоо. Тийм. Тэгэхээр харж байхад бол намтайгаа нэг уулзраа олоогүй хэсэг хүмүүс намтайгаа уулзраа олохын тулд төвшиж явах шиг байна. За зүгээр одоо ер нь бол тийм намтайгаа уулзраа олох гэж юм төвшиж байгаа одоо ийм нөхцөл байдал нэлээд анзаарэгдв. Өөрөөр хэлбэл өөрийнхөө намаас төвшүүлэхгүй байж магадгүй дээ гэж бодоод заавал би дах гэдэг юм биш шүү дээ. Тэр хүний хувьд бол намаас намайг дэвшүүлэхгүй байж магадгүй дээ гэж бодоод нэрээ дэвшүүлээд одоо тэгээд намтайгаа бас тодорхой хэмжээний тохиролцоонд ороод намаасаа нэр дэвшээд би даха болоод ингэж явж байгаа юм их хүчин зүйлүүд байх шиг байна л да. Тэгээд энэ бүгдийн нийлбэр л одоо тэр 208 хүний асуудал байх бах. Таны саний ярианд дурддагдсан 3 дутмын нэг нь ядуу эдийн засгийн асуудал хүнд байна гэж та ярьлаа л да. Тэгэхээр Монгол улсын засгийн газар олон улсын валютын сангийн хөтөлбөрт орсон. Одоо 5-р сард олон улсын хөтөлбөр бүр ингээ бүрэн цогсон. А гэтэл өнгөрсөн 3 жил 4 жилийн хугацаанд энэ хөтөлбөрийн үр дүн харагдсан уу гэдэг ийм асуудал аа мэл та. Та бас яг энэ асуудал дээр орж яхад тухайн үед улсын хурлын хамгийн газарт ажиллаж байсан. Тэгэхээр одоо та энэ хөтөлбөрийг магадгүй дүгэндгүү одоо энэ хөтөлбөр цаашид Монголын одоо энэ засгийн газарт хэрэгтэй юу үгүй юу гэдэг асуудал дээр та бас яг энэ эдийн засгийн асуудлаар бас нэг судалгаа хийдэг тий. Хөтөлбөр хэрэгтэй. Энэ хөтөлбөрийн үр дүнд Монгол улс сүүлийн 3 жил 4 жилийн хугацаанд маш амжилттай эдийн засгийн реформуудыг хийлээ шүү дээ. Гэхдээ тэр хөтөлбөр гэдэг чинь бол ерөнхийдөө Монгол улс эдийн засгийн бодлого өөрөөсөө бие тааж шийтгэхгүй. Ерөнхийдөө олон улсын байгууллагаас за ингэж ажиллая шүү гэдэг одоо тийм чиглэл өгч чинь тэр үрэндээ л ажиллаж байна гэсэн үг л дээ. 5 сарын 24-нд одоо олон улсын валютын сангийн хөтөлбөр дуусч байна. Энэ таллаар одоо харамсалтай ямар ч хүн ярихгүй байгаа даа. Эдийн засгийн нөхцөл байдал чинь одоо яг ямар одоо бид нар юун дээр зогсож байна вэ? Энийг эдийн засгчид бол яриасаа гэж би хүсэж байгаа юм дотроо. Хитгэн тоо хэлээ л да. Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 10 тэрбум доллар. Манай гадаад дур 28.6 тэрбум доллар. Бараг 3 дахин нуулцсан байгаа даа үстэ. Хамгийн хүнд зохилтууд манай эдийн засагт 2000 оны 20 оны эсвэл 2021 он 2022 оноос орж ирнэ. Энэ оны 7 сарын 7-нд Монгол улс Хятадын Ардын банктай байгуулсан 1.6 тэрбум долларын өрөө төлөх үүрэгтэй. Хаяанд ирсэн байгаа үстэ 2 сарын дараа сонгуулийн дараа тийм биз? Одоо засгийн газар swap хэлцлээ сунгая гэд санал өгсөн байсан да. Сонгох хэсгийг би сайн мэдэхгүй байна. Гэхдээ манай дотоодын нийт бүтээгдэхүүн хэвлээ 10 тэрбум. Тэрний чи 16% тэнцэх хэмжээний төлбөр. Энэ бүгдийн яриаг шүү. Эхнийх нь хэлж шүү бэ. 2020 оны сүүлээс нөгөө нэг өндөр үнэтэй бондуудыг чинь төлж эхэлнэ. 2.9 тэрбум доллар. Манай дотоодын нийт бүтээгдэхүүн манай нийт эдийн засаг хэвлээ 10 тэрбум доллар. Ингээд нийлээд зөвхөн эхний хоёр цохилтыг ингээд ботход эн чинь 4.5 тэрбум доллар. Манай дотоодын нийт бүтээгдэхүүн одоо та бидний үйлдвэрлээд ингээд жилчин үйлдвэрлэдэг одоо бүх нийт эдийн засгийн чинь тал хувь руу баг хөрчиж байгаа үстэ. Одоо бид нар ер нь одоо яах ёстой вэ? Одоо олон улсын валютын сангийн хөтөлбөрийг хараад хахад миний харж байгаагаар л одоо энэ хөтөлбөрөө сонгохгүй байна. Яагаад вэ? Яагаад тэгэхээр үгүй та хүнтэй нэг гэрээ байгуулээ. Гэрээгээ тэр хүн чинь байнгын зөрчөөд авах юм бол гэрээ дахиж байгуулах уу? Маш олон сони сони тийм арга хэмжээнүүд бид нар авч хэрэгжүүлж шít. Тэгэхээр миний бодлоор олон улсын валютын сан хөтөлбөрөө сонгохгүй байна. За дээрээс нөгөө харч хасалтад орчихлоо. Долларын ханш өнөөдөр 2810. Тий. За энэ ер нь 3000 гар шүү.
маш ойр хуцаанд 3000 сонгуулийн дараа л 3000 л өгөн. Одоо бол барьж байгаа. Гэдэг нь сонгуулийн дараа энэ Монгол улсад чинь хүмүүс амьдрин шүү дээ. Чи хүмүүс үлдэн шүү дээ. Энэ улс төрчдийн хүүхдүүд чинь ядаж үлдэн үсттэй чинь. Хоёр маш их хэмжээний санхүүгийн их усүр тгсэн ирнэ. Санхүүжилт эдийн засаг ус юу нийгэмлүү хийгдэт шүү дээ. Одоо энэ сонгуул тэр бум төгрөг сонгуул сонгуулийн хөрөнгө сонгуулийн одоо санхүүжилт ород одоо сэтгүүлчд бүгд тэрэл мэдчихэж байгаа. Тэр их усүр нь хаанаас гараад байна? Чи энэ ч тайлбарлаж чадахгүй хэлэхгүй. Аа гэтэл яг нэриндээ сонгуул хуулийнхаа дагуу ороход бол юу тэр бум төгрөг 2-3 тэрбум битий хэлэн чи нэг 200 сая төгрөг нь яг хуулийн дагуу л нөгөө юмнуудаа тараагаал ингээд яг 200-300 саяас бол хэтрэхгүй шүү дээ. Тэр үлдсэн мөнгнүүдийн юун зарцуулж байгаа. Хоёрдугаарт энэ халамжийн айхтар бодлогод яваад байна. Явахт нь зүйтэй одоо энэ бүх ядуур бол би түрүү хэллээ шүү дээ. Ажилгүйд л авч хэрэгжүүлэх нь зүйтэй. Гэхдээ биднэрт нэг ойлгомжтой тайлбарлаад өгөх хэрэгтэй байхгүй юу? Энэ мөнгөний их өсөр чи ханас гараад. Гүнч таны карманд мөнгө үйж та дэлгүүрт орчихсон юм авдаг үст. Та дэлгүүрт ороод танаас нь мэдхгүй илбээ юм шиг мөнгө гаргаж ирээл баахан үнэтэй юм худалдаж аваад байвал одоо бас сонирхолтой шүү дээ. Тэр мөнгөний их өсөр чинь хаанаас гараад байгаа юм бэ? Энэ чинь бид нар чинь өрдөндөө чивлээ. Гэтэл хажууд нь бид нар нэг баян үншил мөнгийг цацж эхэлж ш, цацаад байна шүү дээ. Цацхан зүв бах. Эдийн засгийн тодорхой арга хэмжээг нийгмийн халамжийн чиглэлээр авч хэрэгжүүлэх нь зүв бах. А гэхдээ над мөнгөний чинь их өсөр хаанаас гараад байгаа юм бэ гэдэг ойлгомжтой тайлбарлаад өгчгөлд. Миний сонссон мэдээллээр бол сүлийнхаа мөнгийг бол бас өгөхгүй байгаад байгаа. Ягаад гэхээр бид нар чинь нөгөө гэрээгээ зөрчид үгэнд орохгүй хамаагүй юм хийгээд л яваад байна шүү дээ. Эдийн засгийн өөрсдөө алаад л байгаа л хүмүүс шүү дээ. Нэг нарийнд миний уншсанаар би танд маш энгийн тайлбарлаж хэлээ. Энэ санхүүжилтийн нэг хэсгийг яаж босгоод байгаа юм гэхээр та ажил хийж байгаа, би ч ажил хийж байгаа. Тэрнээс нийгмийн даатгалын шимтгэл гэж төлнө үү? Төлж байгаа. Хэн болгонд төлж байгаа? Телевиз үзэгчид бүгдээрээ төлж байгаа. 10 хэдөө билээ? 10 одоо бол 26% орж байгаа. 26. Ер нь бол хоёр талаасаа нийлээд. За тэгээд тэр чинь тэтгэврийн сан дээр очих хэрэгтэй байх тийм үү? Тэтгэврийн сан дээр очиод хүүтэй хадгалагдах хэрэгтэй. Тэр чинь та тэтгэвртэй гарах дээр та ашиглах мөнгө байхгүй юу? За би одоо ингээ хаагад схемэн яриад ингээд яриад байвал үзэгчд утчих واخ. Тэтгэврийн сангаар ер нь тэр чинь ингээ зүсээ хуургаж явсараад л үндсэндээ энэ халамжийн мөнгө чинь болж гарч ш. Энэ чинь ингээд нэг хүнээс нуугаад нэг ухаантай царилаад ингээд их шаардлага байхгүй шүү дээ. Монголчууд ч чинь ухаантай. Энэ чинь дорн асуудлын загварын гаргалэр чинь санхүүгийн моделийг би болов ингээд хүсэх юм бол яриад тайлбарлаад ич болно. Гэхдээ тэтгэврийн сангийн таны би дээрх нэг ярилцлага өгчээс одоо тэтгэврийн санд чинь нэгч төгрөг байхгүй. Тэтгэврийн сан чинь нэг 60% нь одоо та бидтрийн нөгөө шимтгэлээр санхүүжиж явах хэвээр. 40% төсвөө санхүүжиж явах хэвээр. Тэр тэтгэврийн сангийн хөрөнгө чинь явсараад халамжийн нөгөө нэг одоо нөгөө нэг малчтын дөх мөнгө ямааны мөнгө ч үлээ. За тэтгэврийн зээлмэл тэглэх гэл ингээл тэрний чинь санхүүжилт болж шít. Тэг яах гэж тэтгэврийн сан одоо 60 оноос хойш одоо бид нар тэтгэврээ төлөөд ингээд явж исэн хүмүүсийн хувьд бол тэр чи одоо тэтгэвэр гэж мөнгө байхгүй. Цаасан дээр л байгаа. Цаасан дээр л та нэг төлөөд явсан юм байна. Тэтгэврт гарах хэрэгтэй юм байна. Тэгээд тэтгэврт гарах дээрээ тэнчэнээс очиж тэтгэврийн мөнгө авах юм хэрэгтэй юм байна гэдэг чинь цаасан дээр л үлдсэн. Одоо тэр мөнгө яг одоо өнөөдрийн байдлаар бол нийгмийн халамжийн мөнгөнүүдэд одоо нөгөө нэг ингээд ундаг зоригтой өсөрч гарч ирээл мөнгө авахгүй хэрнээл ийм ч юмыг санхүүжүүлэн тийм ч юм тичнээн тэр момоор зарцуулна. Тэгэл ингээд зарлаад нь шүү дээ. Энд чинь 10 их 80 төгрөг зарцуулж байгаа байхгүй. Тэгээ тэр мөнгө нэг тал нь бол байхгүй. Тал нь бол нийгмийн даатгалын санхаас ингээл гарал явж байгаа. Угаасаа мөнгө гэдэг чинь ойлгомжтой л байдаг шүү дээ. Өрхийн санхүүжилт бол ойлгомжтой л байдаг. Эхнэрийн санхүүгээ барьдаг юу юу талх авлаа, мас авлаа, хүүхдийн цэцэрлэгийн хөлсний мөнгө төллөө. Ойлгомжтой үст дээ. Та урлаг болох юм бол сая төгрөний урлаг болох юм бол тэр хэмжээгээр л зарцуулна шүү дээ. Тэрнээс илүү зарцуулж чадахгүй шүү дээ. Ийм илби юм шиг ийм их хэмжээний мөнгө гаргаж ирээд байгаа учир шалтгаан нь тийм л байхгүй. Яагаад одоо тэгээ ард түмнийхээ өмнө тайлбарлахгүй байгаа юм бэ?
гэдэг асуудалтай. Дээрэс нь валютын сан анх нөгөө Монголд орж ирэхдээ Монгол улсын төсвийн сахилга бат бол тэг байна гэдэг мэдээллийг тухайн үед хийжээс одоо яг энэ төсвийн сахилга бат чинь буцаад сэргсэн юм уу, байгаа юм уу гэдэг асуудал дээр та бол арай өөр зүйл яриад байна. За яах, олон улсын валютын сан 3 жилийн хугацаатай хөтөлбөр хэрэгжүүлсэн. Би энэ хөтөлбөрийг бол маш амжилттай хэрэгжсэн гэж бодчихэд сангийн сайд нарыг аюу сайн сайд нар ажиллаа. Сангийн ам Монгол банк аюу сайн ажилласан. Ер нь бол ерөнхийдөө 16 он бол маш хүнд болцсон байсан шүү дээ. Эдийн засаг чинь хасах руу орцсон, хашиж исэн шүү дээ. А гэтэл 12 онд эдийн засаг чинь нэмэх 17% дээр байсан тийм үү? 16 оны сонгуул болоход чинь хасах руу орцсон байсан. 3 жилийн хугацаанд бид нар 4 жилийн хугацаанд одоо улсын хурлын засгийн газар аягүй сайн ажилласан гэж би ойлгодгийн. За бас таатай уур амьсгал байсан баг. Тэр нүүрсний ашигт малтамлын үн өгцөн өссөн, орлого нэмэгдсэн гэдэг ингээд таатай юмнууд байсан л да. Гэхдээ одоо энэ сүүлийн үед авч хэрэгжүүлж байгаа энэ бодлогот чинь одоо болохгүй байгаа шүү дээ. Яг нөгөө 16 онд 15 оны сүүл 16 онд нөгөө арчилсан нам сонгуульд ялахын тулд яаж уларч ялаа. Яг л тийм байдлаар, яг тийм схемээр захураар л хандж байгаа байхгүй юу да. А ихтэй артхман арчилсан нам санал өгөөгүй шүү дээ. Ягаад гэвэл арчин төмний сонгуульд артхан гэдэг чинь бол бүгдийн мэдчилээ гэдэг хүмүүс байхгүй юу. Артхмын сонгуультыг ерөөсө артхмыг бол басаж болохгүй. Энэ бол би хилээд байгаа юм биш, би ховрох гээд байгаа ч юм биш. Энэ бол үе үе сонгуй үеийн сонгуулийн үр дүнгээр л энэ бол нотлогдсон зүйл гэж би ойлгож байна. Коронавирусын одоо яг энэ 2020-ны үед Монгол улсын эдийн засаг маш хүнд байдалд ороод аж ахуй нэгжүүд ампуурлаа зарлаад эхэлсэн. За иргэдийн одоо орлого эрс багассан байгаа ийм үед засгийн газраас таны сайн ярьсанчлаа одоо зөндөө олон халамжийн асуудлыг бол ярьж ийн л та. Хүүхдийн одоо 20 мянган төгрөгийг 100 мянга болгосон. За ноолоор малчтын ноолоорыг 100 мянган төгрөгөөр авъя гэсэн. Аж ахуй нэгжин дампуурсан ч гэдэг юм уу 50% орлого нь буурсан бол тухайн ажилчдад 200 мянган төгрөг сар бүр өгье гэсэн. Энэ мөнгө одоо хаанаас гарч ирж байгаа нь вэ? Бидэнд хураа шөнтлөөсөн мөнгө байгаа, тэрүүгээрээ ингээд төлчнө гэд яриад байгаа зүйл чинь яг тийм бодиттой зүйл мөн юм уу биш юм уу? Магадгүй иргэд оо засгийн газар гоё ажиллаж штэ, ээ гэхдээ гоё байна гэд дүн тавиаддаг. Гэтэл энд нь мөнгө байхгүй байгаа юм. Хаанаас тэр их мөнгийг гаргаж ирж өгөөд ээ гэдэг дээр таны сайн яриад байгаа нь тэтгэврийн сангийн одоо энэ мөнгө төгрөгийн асуудал чинь бас хамрагдал явчихж байгаа юм шиг харагдаад байна л да. Та яг л зөв ойлгож байна. Тэр схемтэй тэтгэврийн санд байсан мөнгийг яаж ч хувиргаад төсөв дээр тусгаад тарааж өгөөд тийм гоё юу гоё шийдэл биш байхгүй юу та. Энийг одоо яагаад тэр мөнгөө өзүүлчих хаана байгаа юм? Тэрийг иргэдэд энгийн ойлгомжтой тайлбарлаад өчгөлд энэ чинь энгийн л юм хийх ёстой л яж шүү дээ. Тэгэх юм бол хэн ч юу ч дуурахгүй л үсттэй заа гэж бүгд тэрэ толгой тохол. А гэтэл тихгүй л байгаад дээ шүү дээ. Тийм. Иргэд энийг ойлгож ялгаж харж байгаа болов уу? Үнэхээр одоо оо гоё байна, мөнгө аваа л энэ гоё байна л гэдэг болохоос яг юу болоод байна гэдэг хөшигний ард байгаа юмыг. Иргэд одоо ойлгоос эдийн засгийн ярих хөлгөө ягаад ингэж чив чимээгүй байгаад байгааг энэ би бас ойлгохгүй байна. 2020 оны сонголт бол сонгуул бол маш хариуцлагатай сонгуул ирж байгаа. Иргэдийг бол маш сайн мэдээлэлтэй байгаасаа гэж үзэж байна. Одоо тэрний төлөө өгөрөө, энэний төлөө өгөрөө гэдэг юм би ерөөсөө ярихыг хүсэхгүй байна. Энэ дэвшиж байгаа намуудынхаа хөтөлбөрийг сайн уншина. Уншаарай. Энэ эдийн засгийн энэ нөхцөл байдал бид нар айж ухнаар, алгуурхнаар Монгол улс та бид бүгдээрээ нэг том ангалын өмнө хурж ирлээ шүү. 2020 он, 2021 он, 2022 он, 2023 он бид нарт удаа дараа ёстой хойноос эдийн засгийн бол маш том дарамтууд орж ирнэ. Эдийн засаг бол маш хүнд байдалд орно. Энэ бол маш тодорхой болчлоо. Тэгэхээр сонголтоо зөв хийхийн тулд тэр мөрийн хөтөлбөрүүдийн сайн уншаарай. Судлаарай. Өөрсдийнхөө ихтгэл өнөмслөөр сонголт сонгуулаа өгөөрэй. Маш сайхан олон боловсралтай олон залуучууд дэвшиж байна. Энэ сонгуулийг бол өрсөлдөөнтэй, өнгөтэй, сонирхолтой болгож явах шиг байна. Тэр дундаас бол бас өөрийн гэсэн ихтгэл өнөмслөөр сонгороо. Юуг бодох вэ гэхээр эннээс гарах арга зам чинь дараагийн засгийн газар дараагийн хурл шүү. Энэ хүмүүсийн хийх ажлаас шууд хамааралтай. Тэгэхээр аль болох их хурл нь зөв, засгийн газар нь чадвартай байж ижил бид нар цаашдаа нөгөө нэг харч хасалтаасаа гарах олон улсын валютын сантай хөтөлбөрөөр хэрэгжүүлэх хямдхан мөнгөний их усур болж ирэх тодорхой хэмжээтэй алхмуудыг л ингэж хийж ижил эдийн засгийг аварч чадна. Түүнээс биш өөр гарц бол байхгүй шүү дээ. Намууд бол одоо би дагчтай эсрэг
бүхэл компанид ажил, бүхэл одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл, бүхэл юмар л одоо ингээд шахаад одоо үгээс эхэлсэн шүү дээ. Одоо тэгэл сонгуул болтлаар дэрэгдэд болоод би тагчд юу их юм бэ гэдэг л юмнал тулах саргал дуусах баг. А ямар ч парламент ажиллаад, ямар ч одоо засгийн газар байгуулагтаад, ямар ч улс төрчид гарлаа гэсэн маш их сайн ажиллахгүй бол энэ Монгол улс аюул хэцүү байдалтай болчлаа. Би зүгээр нэг л юм хараад байгаа. Одоо энэ сангийн яам Монгол банк, одоо энэ хувьцуу яамдууд бол аюул сайн боловс өчнөд болцсон байна. Манай залуучууд аюул мундаг байна. Аюул сайн сургуулиуд төгсөж байна, гадаадад яваад ирж байна. А бодлох юм мэдээллүүдээр сууж анализ хийдэг байна. Энэ яамдынхаа мэрэгжлийн хүмүүсийг ажиллуулаасай. Улс төрчид суперменууд биш штэ. Та бидэнд тэртэл тэгэл адилхан л хүн багхгүй. Улс төрийн шийдвэрийг л одоо ингээд гаргаад ингээд яам тулгадаг болохгүй гэд нөгөө дүүл нь хилээд дахад л хүчлээл болго үгүй бол ажилтай чинь ярих шүүл гэдэг энэ байдлаас болоос шин гарч ирж байгаа хүмүүс ингээдгүй байгаасаа энэ төрийн албаны хүмүүс ч гэсэн бас нөгөө талаасаа үгүй болдгүй юм аа сайда даргаа ингээх юм бол буруу гэж одоо хилдэг нэг тим өөрийгөө бодохгүй улсаан бодож нэг ингэж ажиллах хэрэгтэй болов л гэж би ойлгож байна. Тэгэхгүй бол би сая хитгэн тоо хэллээ эдийн засгийн макро эдийн засгийн талаар хитгэн нэг жоохон схем жоохон схемийн зах зугаас нь ярьж өглөө. Энийн чинь цаана үнэхэрийн санаа зовоогод байгаа асуудал бол Монгол улс үнэхэрийн болохоо байчлаа шүү нөхдөө. Одоо энэ бид нар бол эдийн засгийн нөхцөл байдал маш хүндрэлээ. Одоо бол бид нар одоо ингээд одоо ёстой нэг тийм юмны ирмэг дээр л ирчээд байж шүү. Тэгэхдээ бас асуудлыг бол өдөр гэгээлэг харах ёстой байх л та. Маш сайхан шинэ үе гарч ирж байна. Шинэ залуучууд гарч ирж байна. Энэ сонгуул олон олон мундаг залуучууд өрсөлдөж байна. Энэ залуучуудын улсыг бол тийм цам руу оруулахгүй байх л гэж би найдаж байгаа. Эх оромч үзэлтэй гэх юм уу? Эсвэл шудраг байх ёстой гэдэг хоёрын ялгаа байна уу? Намын удирдлагын хэлснэр биш. Одоо энэ улсын хурлалд ч гэсэн мандаг мандаг залуучууд зөндөө гişүүд зөндөл байгаа шүү дээ. Гэхдээ манай энэ намын удирдлагын намуудын аль ч нам нь ялгаагүй дээ тогтцсон тогтолтой тогтолцоо ч нугасаа одоо нөгөө даргаийнхаа эсрэг юм ярьж болтгоо. Тогтолцоо нь л тийм байгаад байгаа байхгүй юу? Хов хүнийг яриад байгаа юм биш шүү дээ. Одоо хэн бэдгийн одоо хөрсөх дарагч юм уу? Хов хүнийг яриад байгаа юм биш шүү дээ. Яг ийм тогтолцоо л байгаад байгаа байхгүй юу? Улс төрийн намуудын хуулийн чинь эффект нь бол ингэж л гарч ирж байгаа. Яа гэвэл улс төрийн намын дарга сонгуульд орох хэвээр. Сонгуульд явах гэж ордог, ялах гэж намаа яллах гэж ордог. Яллахын тулд юу хэрэгтэй? Мөнгө хэрэгтэй. Мөнгө хаанаас сусах юм? Соёлтой нийгэмд бол мөнгийг бодлого ярих дээр нь компаниуд, хувь хүмүүс дэмжиж ханддаг өгөхөөр тэр хандвар нь санхүүждэг. Манай улсад яадаг вэ? Төсвөлт хондог үст. Тийм учраас одоо энэ гажуутц одоо гадныхан хилээд нь шүү дээ. Гадныхан хилээд байх гэхээр л гадныхан яриад байгаа юм шиг л дээ. Одоо олон улсын байгууллага, авлигын тэр индекс одоо бүх тэр олон улсын тогтцсон юу олон улсын байгууллагын тэр индекс гаргасан репортуудыг ингээ хараад байхад болвол тэн дээр ч нугаса Монгол ус болохгүй байна. Гажуутц ардчлал л та болчлоо гэж хилээд нь шүү дээ. Хамгийн ойрын чи бол харж ихсэлт саарлж ихсэлт эдийн засгийн эдийн засгийн маш харамсалтай юм. Тий. Эдийн засаг нь болохгүй замаар л бүрддэг юм байна гэдэг л олон улсад зарлж байгаа ялгаагүй үсттэй. Гэхдээ харин тий. Одоо та жишээлбэл нэг айлын эзэгтэй тэгсэн чинь бах өртөө. Хөрш айлуудтай бах өрт тавьчихсан. Гэр өрнийхөө хамаг юм ламбарт нь тавьчихсан хэдэн хүүхдүүд ч нүүлээд байна. Хажуу талынхаа айлаасаа бахан зээл дахин дахин авчихсан. Тав цуудагаа зээ бүнг зээлээч гэж ороход нөгөө аль чинь хөхгүй л үсттэй. Монгол бас яг л тийм л болчоод байна шүү дээ. Одоо ягаад гэж ягаад тэр та нөгөө мөнгөө зээсэн мөнгөө буцааж эргүүлэх баталгаа ямар ч харагдахгүй байгаа байхгүй юу? Аа. Ерөөсөө л тэр одоо Монгол улсыг нэг айл гэж маш энгийнээр хэлэх юм бол тийм л болчиход байгаа юм байна. За. За баярлалаа. Бидний ярилцах цаг дууслаа. За үзэгчдээ ТВС телевизийн ярилцлагаа нэвтрүүлэг энэ хөрөөд өндөрлөж байна. За өнөөдрийн дугаард хуульч Цолмон оролцлоо. Хүрэлцээ ирсэнд баярлалаа. Баярлалаа. За анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.